watch to sleep. Harta! Энэ үхчихжээ! Ой! Өнөө гэгчээ! Тэнд байна! Юуч биш байш! Тэр тэнд байна! Явж хадж! Эхний бол бомжтай. Дараа мотор садаггүй. Тэр мун байж таарлаа. Хисэн хүн. Өхөх ёстой. Одоо өгсөн өсөмөр. Тэр тэн байгаа юу? Юм аа. Эрэмстэй бэ. Ахад үсэр бол. Өгдөг бол өгдөг. いましたよ。 祈りが通じたようです。 さあ、早く逃げよう。 島から出る手はないのか。